Гэхдээ өнөөдөр улсын хурал хууль тогтоох байгууллагын хувьд хувь хүнтэй ямар ч холбоогүйгээр би хууль тогтоох байгууллагын хувьд нь хэд хэдэн тодруулах зүйл асууя. За энэ бүрийн онцгой байдал тогтоох гэдэг тухай ингээд анх яаж бий болсон юм бэ гэдгийг би нэг тайлангийн ингээд архиваас аваад үзлээ. Чимэдгүй тэр үед хэлжсэн байх шүү. Бид магадгүй ардчлалыг хязгаарлсан хатуу чанд журам тогтоосон гэсэн хэл ярианд орох баха. Ийм асуудал гарч магадгүй учраас урьдчилан харж байх ёстой гэж онцгой анхаарлсан. Өөрөөр хэлбэл дараа нь засгийн газрын энэ уг хууль биш тогтоолын төслийг оруулж ирээд үйлдвэрчний эвлэлийн энэ бусад үйлдвэрчнээс бусад байгууллагыг төр дүтгэлзүүлэх гэсэн юм аа гэсэн зорилго гарч ирсэн. Одоо би хууль тогтоох тухай ярил л да. Нарийн ширийн баахан одоо юм яриад яах вэ? Тэгэхээр бид ер нь явж явж энэ тогтоолыг хөтсөн чинь улсын баг хурал түүний хэрэгжилтийг явцыг сар бүр улсын баг хурал олон түмэнд мэдээлж байхаа гэж байна. Энэ улсын баг хурал юм уу? Улсын их хурал юм уу? Энэ дээр надад хэрэглэх газрын тэргуунд дараа хариулт өгөөч. Энэ хууль эрхцэн зөрчил гарах уугүй юу? Би бол улсын их хурлын гишүүн. Баг хурлын гишүүн биш. Хоёрдугаарт энэ нөхцөл байдал арилаагүй бол хугацааг нэг удаа 6 сараар сунгана гэж. Хулгай хэвээрээ байгаа гэсэн үг үү? Бээтэс хойш дахиад хулгай гарсан хэрэг үү? Энэ бол аймшигтай атгаалж хар мангасыг дараад гараад ирэх гэсэн болохоос биш. Очоод мангас болчоорой гэсэн санаа биш шүү дээ. Энэ чинь асар том мөнгөний тухай ярьж байгаа шүү дээ. 1.2 их 80 төгрөгийн тендер ярьсан. Гэвч ганц тендер битгий яриач гэсэн. Бид дөнгөж та нарын өмнө 13 сая төгрөгийн өмчийн тухай ярьж байгаа шүү дээ. Нэг аймагт. Тэгэхээр та нар бол арай даварч байна. Миний асуулт, хоёрдугаар асуулт. Хэрэглэх газрын орлогчдорга. Монгол улсын хөгжлийн банкны туузын дарга Гамбат. Эрдэнэ тавтолгой компани туузын гишүүн Гамбат. Эрдэнэ тавтолгой компани гүйс захирал Гамбат. Сангийн амны төрийн нарийн бичгийн дарга Гамбат гээд 4-5 давхар дээл өмссөн байгаа энэ явдал ажил үүргийн давхардал үүсэх үү? Өөрөө өөрийгөө хангалттай хянах уу? Энэ нь ардчил гэдэг чинь байгаа юу? Би та нарт бүр их сонирхолтой юм ингээд уншия. Энэ хуулийг харсан онцгой байдал бий болсноороо нийтлэг баримтлагдах хууль тогтоомжийн заалтыг хэрэглэхгүйгээр гэж байгаа шүү дээ. Хууль хэрэгжүүлэхгүйгээр, хууль хэрэглэхгүйгээр 6 сар хүртэл хугацаагаар онцгой дэглэм тогтоож ажилуулах эрхийг бүгд нэг Монгол Ард Улсын Засгийн газарт олгосгоо гэсэн ийм юм л ашигладаг юм л да та нар. Хуульгууд ор хулгай, мэдлэггүүд ор боол гэж үг байдаш. Энэ бол одоо бүр гарсж байна. Тэгээ би тэр банкны хорон дээр ярьсан юм дахиад давтая л да. Монлис гэдэг компани хууль бусаар шалгарсан байна. Энэ гомдлын туузын дарга Гамбатад төрийн өмчийн газрын дарга Гамбат энийг шийдэж байгаа. 126 тэрбум төгрөгийн хөгжлийн банкнаас хугацаа хэтэрсэн одоо төлөхгүй байгаа зээлтэй хүн тендерийн хуулийн харилцагч банкнаас хугацаа хэтэрсэн зээлгүй байх ёстой гэсэн тэр юмыг зөрчөж байна гэж би харж байгаа. Энэ хууль зөрчөж байна уу юу? Тэгэхээр тэгэд хамгийн аюултай нь тендерийн гэрээн дотор нь надад бол Монголын үйлдвэрчний холбооны гишүүдээс ирсэн гомдол байна. Гурван гомдлын би зүгээр ихнийх нь ярьж байна. Тэгэхээр тендерийн хуулинда маш бага үнээр маш багаар авсан гэж байгаа. Та нар үн нэмэг. За. Санхүүгийн Гамбатар гишүүний асуултанд ажлын хэсэг хариулъя. Засгийн газрын хэрэглэх газрын тэргуүн дэд дарга Бямжуйн Гамбат хариулъя. 81-р микрофоноор. За. Гамбатар гишүүний асуултанд хариулъя. За, энэ хууль зүйн үндэслэлийн хувьд бол 91 оны хуулийг барьж байгаа юм аа. Тэгэхээр энэ 91 оны энэ бүгд найрамдах Монгол Ард Улсын Засгийн газарт ирэх болох тухай гэсэн энэ хууль өнөөдөр хүчин төгөлдөө мөрдөгдөж байгаа. За 91 онд батлагдсан нэлээд хэд хэдэн хууль өнөөдөр хүчин төгөлдөө мөрдөгдөж байгаа. Тэгэхээр энэ нэгэнт одоо хүчин төгөлдөө мөрдөгдөж байгаа хуулийн хүрээнд энэ асуудал бол орж ирж байгаа. Нэгдүгээр үндэслэл нь бол энэ. За хоёр дахь нь бол
яг энэ 1991 оны хуулиар өмнөх бас одоо төрийн өмчтэй аж ахуйн нэгжтэр онцгой төглөн тогтоох асуудлыг орж ирээд ингээд практик хэрэглээ гаргаад явцгаа. Тэгэхээр одоо хууль хэрэглээний явцтаа бол энэ 91 оны хууль за энийг бол хэрэглээний хувьд бол практик гаргаа явцсан. За энийг улсын хурлаас хүлээж аваад шийдээд ингээд одоо жишг тогтооцсон ийм юм байж байгаа. За хууль зүйн хувьд бол энийг ингээд хэрэглээд явхад бол за энэ хуулийн дээр өөр дээр нь бас нэг залт байгаа. Гэшүүнэ. За энэ дээр хоёрдугаар зүйл дээр нь юу байна гэхээр энэ онцгой журам гэдэг энэ журам маань хууль тогтоомжийн одоо ардсан зашимд одоо нийцсэн байвал зохино гэдэг ийм бас зохицуултыг оруулж өгсөн байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бол өнөөдрийн энэ авж байгаа ялангуяа Эрдэнэс таван толгой за өмнөх одоо практик гэж ярьж байгаа нь бол Эрдэнэ төлтөр дээр бол ийм кейс гараад ингээд хууль хэрэглээний явцад бол хэрэглээ явцсан ийм одоо тохиолдол байгаад байгаа. За тэгэхээр энэ хоёр тохиолдлууд дээр бол энэ 91 оны хуулийг хэрэглээд энэний дагуу бүх одоо хууль зүйн дагуурууд санхүүгийн болон бусад үр дагавруудыг гаргаад явцсан ийм жишэг бол байгаад байгаа. Тэгээ энэ агуулгаараа бол энэ хууль зүйн үндэслэлийн хувьд бол энэ хуулийн дагуу өнөөдрийн энэ асуудлыг оруулж ирж ингэж одоо танилцуулж байгаа. За 91 оны энэ хуулийнхаа дагуу хууль заасан одоо шаардлага нь байна гэж үзээд ингээд засгийн газар бол одоо саналаа оруулж ирж байхыг гэсэн ийм үсгтэй үг үсгтэй томьёолтой явж байгаа юм. Тэгэхээр энэ хуулиараа бол ийм томьёолтой байгаа учраас өнөөдөр энэ саналаа Монгол Улсын засгийн газар оруулж ирж улсын хурлд хууль тогтоох байгууллагатай танилцуулж байгаа маа гэж ингэж ойлгож байна. За дараагийн таны асуудал асуусан асуултан дээр за тэр дөрвөн янзын юм одоо давхар дээ гэж ингэж харагдаж байна гэд. За энэ дээр өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль байгаа. За энэ хууль дээр бол төрийн өмчийн төлөөллийг хэрэгжүүлэх дэг журам одоо бүх одоо тавигдах шаардлага нөхцлүүд бол бүрэн тусгагдсан байгаа. За энэ хүрээндээ төрийн жинхэнэ албан хаагч гэдэг ийм статустай этгээд нь төрийн өмчийн төлөөллийг одоо төрийн болон орон нутгийн өмчийн тухайн хууль тогтоомжид заасан тэр нөхцөл шаардлагын дагуу одоо төлөөлөлөө хэрэгжүүлээд явах бүрэн болцаа нь бол нээлттэй байгаа. За энэ агуулгаараа бол одоо Сангийн явны төрийн нарийн бичгийн дарга за төрийн өмчтэй компани төлөөлөл үүтэх зөвлөлд бол томлогдоод ажиллах бүрэн болцоо нь бүрэн нээлттэй байж байгаа. За өнөөдрийн за нэмж харуулъя. Гүцэг харуулж. За өнөөдрийн одоо Эрдэнэс таван толгой компани бүрэн эрх төлөөлөгч гэдэг энэ онцгой бүрэн эрх төлөөлөгч гэдэг Монгол Улсын засгийн газраас томилогдсон. Засгийн газрын уралдаанаар хилцэгдээд цагийн одоо шийдвэрээр томилогддог ийм одоо юу байгаа. За энэ албан тушаал дээр сангийн амны төрийн нарийн бичгийн дарга за өнөөдрийн байдлаар одоо гурван хуулийн этгээд дээр ийм одоо бүрэн эрх төлөөлөгч гэдэг ийм статустай төрийн албан хаагчийг томилсон байгаа. За энэ өөр асуудал нь Монгол Улсын засгийн газрын хуулиор олгогдсон одоо бүрэн эрхэд хамаарч байгаа ийм асуудал байгаад байгаа учраас засгийн газар энийг хүлээн зөвшөөрөх болцоотой гэж ингэж үзсэн учраас томилгоо хийгдээд ингэ явж байгаа гэж ойлгож байна. За тэр тендерийн яхаа нэмж хэлэх юм аа. Тендертэй холбоотой асуудал дээр бол нэг ийм тендерийн хууль байгаа. За тендерийн хуулийн дагуу гарсан одоо тендерийн одоо худалдаа хөдөлгөөний дүрм журмууд гэж зөндөө одоо баримтчгууд бол байгаа. За энэ дээр тавигддаг тендерийн үйл ажиллагаанд тавигддаг нэг том шаардлага нь бол татварын болон нийгмийн даатгалын шимтгэлийн одоо хуцаа хэтэрсэн өртөө байх гэдэг ийм асуудал байгаа. За
За энэ шаардлагыг бол одоо тухайн үед бол энэ тухайн хөдөлთა хөдөлгөөтэй холбогдсон асуудал дээр хөрөнгө нь одоо хэн шийдэж юм тэр тухайн хуулийн этгээд нь бол ажлын хэсгээ байгуулад үнэлгээний хороо гэдэг ийм нэгжээ хэсгийг томлоод за тэр үнэлгээний хороо бол хууль тогтоомж за засгийн газраас баталсан за мөн сангийн сайдын одоо эрхийн актаар баталсан тэр тендерийн үйл ажиллагаатай холбогдлоо бүх төрлийн журмыг хэрэгжүүлж ажиллах ийм одоо чиг үүрэгтэй байгаа. За тэрэн дээр бол татвар нийгмийн даатгалын шимтгэлийн хугацаа хэтэрсэн өртөө бол гэсэн ийм одоо шаардлагыг тавьсан байдаг юм аа. За цагаан хүүгийн эдэр батгш гişүн асуултаа асууя.